Яаж вэ та? Залга л даа. Гэхдээ утсаа авахгүй шүү дээ, байж л шүү дээ. Йоо за. Яаж хоёр аа? Яаж вэ? За ёстой уучлаарай. Нөгөө нэг найрамдагч байхгүй байхгүй. Яац юм? Ариг хуугаа алга болчихсон шүү дээ. Яана. Яана. Энэ захиалагч талч лам маань ихэд чинь Би олдсон найруулагч. Ямар хүн? Аймар найруулагч олсон. Энэ яахгүй юу? Энэтхэг найруулагч. Энэтхэг найруулагч аа нэг сургуулийн төгсөөд ирсэн. Юу намч тэ ойлгох юм. Тийм үү? Мундаг Тийм үү? Тэгээ манай энэ тосны рекламыг өнөөдөр хийгээд өгье гэж. Тэгээ үнэ нь хэдий ч. Хэд юм? Бүх реклам ингээд юм өөрөө найруулаад 100к. 100. Тийм. Биш чи тэнгэрийн үнэтэй амьтан биш юм ч юу. Тэр хамгийн гол энэ мундаг найруулагч одоо намчааныг нь сайн сонсоо. Чи урдаас нь ингээ балаараад ингээ идеал медиал ингээ яриад. За. Битгий тэгэхээр аймар ууртай юм биш. Ингээ сайн сонсоо заа. Үгэндээ сайн ороорой. За ороолаа шүү. Найруулагчаа манай хамт олон болцоо ороод ирээрэй. Намасте, намасте, Сиддхарта Ямка. Юу гэж байгаа юм? Юу гэж байгаа шиг л та. Сайн байцгаана уу наа. Ситар ямха мамха гэдэг шиг нэр мэрэлээ гэж. Сайн. Гэтэ та сая юу монголоор ярьсан уу? Аа. Монголоор. Сайн байна уу та? Би чи нөгөө нэг Энэтхэгт олон жил найруулагчаар сураад тэгээд энэтхэг хүн шиг болчихсон. Аа. Юу найруулагчаараа манайхаараа нэг ийм тос яах гээд рекламдах гээд өнөөдөр тэгээ таныг харин урьд залж авчирж байгаа байхгүй юу? Энэ яадаг Энэ ийм ичээдтэй найруулагч энэ хараа. Найруулагч энэ Монголын хамгийн анхны Монголд үйлдвэрлэж байгаа. Одоо Сэлэнгэ аймагт одоо тарж ургуулсан ургамлаас шахаж гаргаж авсан тий сайн чанарын тос. Тийм Юнгарын ургамлаас гаргаж авсан, шахаж гаргаж авсан тийм сайн чанарын зүрх судасны үйл ажиллагаа дэмждэг тийм тос байгаа. Тэгээд та бод найруулагч энэ гадагшаа Япон руу экспортоор гардаг анхны тос. Одоо тэнд байгаа японочууд манай Монгол тосыг хэрэглэдэг гэсэн үг. Тийм найруулагч. Тийм. Их гоё. Тэгээд дээрэс нь одоо найруулагч энэ нөгөө нэг шинэ лейблтэй болоод гарч байгаа юм билээ. Тэгээд энэ жил цагаан сараар одоо нөгөө нэг хамаатан садандаа бэлэглэе гэсэн маркаар реклам хийх юм байгаамаа. За. Ороод ирлээ надад. Аа Ороод ирсэн. юу вэ? Юу ороо? Санаа ороод ирлээ. Шууд Би тэд яах юм? Харж ий, дараа нь намайг дуугараа. Ойлгосон уу? Аа за За. Харж ий. сүрхий юм а тий. Шууд шүү дээ. Хуу балаа малыг найруулсан гэж бодлоо. Өө тийм. Эзэгтэй тосоо эзэгтэй тосоо. За найруулагч. Болж болж. Манай монголчууд болж шүү дээ хоёр яах. Манай нөгөө монголчуудад цагаан сар гэхээр жоохон буухгүй байх. Манай монголчууд яг энэ рекламыг үзэх болов уу? Аа. За, ахаад өөр нэг санаа байна. Байна? Харж ий, харж ий. За. Окей юу? За ойлголоо. Ийм санаа байна. За. Цагаан сараар. Ахын руугаа ороод очлоо. За. Хоймор тагчи сууж илаа. За. Чамайг ороод очиход өөдөөс чи буу барьсан сууж. Юу? Буу. Цагаан сар буутай юу? Тий. Тий. Ахаа яаж байгаа юм бэ гэнгүүт ах чинь шууд чи ямар орой ирж золгох юм бэ? Па буучихсан. Тэр чи яах вэ? Үгүй. Тэнгүүт чи араасаа эзэгтэй тосоо гаргаж ирлээ. Урдаа барьлаа. Буучихсан сумныхан сум нь эзэгтэй тосон дээр ойгоод буцаад ахыг чи онно. Энэ бол фантаз. Цоор болтой. Найруулагчаа. Аа. Тийм үү. Энэ болохгүй юу те? Энэ буу шийдэм алаан хидаан болох. Дээрэс нь манай нөгөө эзэгтэй тосны маань уриа үг нөгөө нэг сайн санааны үзүүрт шар тосоо гэсэн байгаа байхгүй. Өөр санаа юу? Байдгүй мүү? Энэтхэг санаа хэзээ ч дуусдаггүй шүү за юу. Чи намайг басаад байна уу? Хамгийн сүүлийнхаа шилдэг санааг би та нарт шууд хийн за юу. Одоо. Чи миний эзэгтэй тосыг надад өг. Үгүй чи миний нөхрийн тос. А чи нөхрийнхөө хамаатан саданд бас эзэгтэй тосыг бэлэглэнэ гэнэ.. Чи хамгаалж чадна. Би чи эзэнтэй шүү дээ.